А уг нь хөөхөө охоо. Даанч. Тэгээ миний найз бүр гомдоогоо хайчиж байгаа юм уу? Харин тийм ээ муулаа тийм ээ. Чи тийм л учирч уу та. Миний найз надад хараалаа. Арай дэндээ дээ шүү. За хаасан муулаа чинь. <gasps> Намайг гэдлээ штэ. Уг нь хөөхөө охин яагаад ингэж хараалаад байгаа юм бол доо? Уг нь хөөхөө охоо. Даанч. За юу гэдг хоёлаа. За ингэ нэг гахаа шарсан бах. Тэгээд хонины авирга. Тэгээд 10 хөшүүр шар. За тэг. Чи юу захиалах юм? Аа? Юу вэ? Чи хоёрын хоол хангалттай штэ. Юу вэ? Чи өөр хоолыг өөрөө захиалтаа гүлэг чинь. Уг нь хөөхөө охоо. Даанч. Зүгчөө хоёр пиво авч. Аа? Нэг бүсэн цагаан ямар дагин чи яа. Пив чи шал хоёрын оронд штэ. Шээ сүрээ шал тиймээ согтохчгүй. Тэр он зүгээр цагаан ямар дагин чи юу? За. Уг нь хөөхөө охин даанч. Хөө чи яах вэ? Яасан? Яг яах гээд байгаа? Чи над гараа тавьж байгаад яриач. Чадахгүй. Баян базраа яагаад чам руу юм бичээд байгаа? Тэрэнд чинь би буруугүй штэ. Юу гэсэн вэ? Баян базраа чам руу дахиж юм бичихэд би чамайг жинхэнэ ална шүү. За чи энэ үнэрлэлдээ юу үнэртэж байна? Шээс үнэртэж. Юу гэнэ? Миний зүүн гарыг зүүн аймгийнхаа хориог байгаа шүү. За юу? Уг нь хөөхөө охоо. Даанч. Уг бичлэгэнд агуулагдсан ёс бус үг хэллэг нь миний санаа биш бөгөөд манай найруулагчийн санаа байгаа шүү. Найруулагч нь би. Гол дүр нь энэ. Насны бүксэнд Оскарын шагнал авнаа байлаа. Йой. Йой. За дуус.